Эцэг ахаа, удахгүй дэлхий дээр болох эрчим хүчгүй 10 хоногийн талаар яриад өгөөч гэж байгаа нь лайк. Удахгүй дэлхий дээр болох эрчим хүчгүй 10 хоногийн талаар судлаад өгөөч гэж байгаа нь лайк комент. Удахгүй болох дэлхий дээр эрчим хүчгүй 10 хоног талаар яриад өгөөч гэж байгаа нь эцэг ахаа, дэлхийн захиргаангүй болох тухай яриад өгөөд гэж байгаа нь лайк. Та намайг удаан амьдлаа. Тэхлээ зүгээрээ. Удахгүй болох эрчим хүчгүй 10 хонгийг яриуд өгөөрэй. Дахамгийн мундхан. Окей, окей. Окей, ойлгосон, ойлгосон. Тэгэхээр guys та хэд вэ штэ? Өнгөрсөн бичлэгний комментинг бол маш сайн бөмбөгцсөн байлээ. Ганцхан хоногийн дотор 2784 коммент. Тэгээд би 2784 комментийг унших гэж 5 цагийг зарцуулсан. Тэгээд энэ 2784 коммент нь 1967 нь бол ерөнхийдөө нэгэн сэдвийг ярихыг хүссэн байсан. Тэр нь болохоор юу вэ гэхээр удахгүй дэлхий дээр болох 10 хоног эрчим хүчгүй болох талаар яриад өгөөч гэсэн байсан. Тэгээ над гэсэн энэ талаар ярих нь аюу зав байж гараа. Бугуувчаа. Эрчим хүчний талаар ярьж байгаа юм бол энергийн бугуувчаа зүхэ марцдсан байна шүү дээ. Түр байж гараа гэсэн. Бугуувчаа олдгүй шүү. Аа. Тийм билүү үү. Одоо би хүссэн юм аярч болно. Яг л надад хамгаалалт байна. Тэр guys бүхэл бүтэн 10 хоног дэлхий даяар ток интернетгүй болохоос өмнө хайртай дотны хүмүүстэйгээ сайн холбоотой байх хэрэгтэй. Хайртай дотны хүмүүстэйгээ холбоотой байхад Lime application танд туслах болно. Lime application зөвхөн хязгааргүй яриа мессежэс гадна бас нэмэлт сонирхолтой функцүүд байгаа. Үүний нэг нь юу вэ гэхээр та зөвхөн өөрөө Lime application-ыг хэрэглэхээс гадна найз урих боломжтой байгаа. Энэ тохиолдолд таны найз бас та өөрөө хоёр хоёулаа 1001 жин урамшууллаа. Гайхалтай биш гэж үү? Мөн үүнээс гадна дуудлагын буцаан олголт хийгддэг байгаа. Юу гэсгүй вэ гэхээр бусад сүлжээнээс хүлэн авсан дуудлага бүрийн 2 дахь минутаас нь минут болгонд та 5001 жин урамшууллаа. Тэгэхээр гаднаас дуудлага авах нь хүртэл ашигтай гэсэн үү? За өөр нэг боломжтой зүйл гэвэл та хайртай дотны хүмүүстэй лайн нэгжээрээ бэлэг барих боломжтой байгаа. Мөн үүнээс гадна Lime application дотроо лавлах зэстэй байгаа. Юу гэсгүй вэ гэхээр Монголд үйл ажиллагаа явуулж байгаа 40,000 гаруй байгууллагуудын цагийн хуваарь, үйлчлэгээний мэдээллүүд, хаяг байршил гэх мэт нэмэлт мэдээллүүдийг та бүхэн Lime application-аас харж болно. Та доор байрлах description хэсгээр дараад Lime application-аа хэрэглээрэй. Ингээд бичлэгтээ эргээд орцгоё. Тэгээ юу надад ч гэсэн энэ сэдв аюу сонирхолтой санагдсан. Юу бүхэл бүтэн 10 хоног эрчим хүчгүй байх вэ? Одоо бид нар чи бүх юмаа тоогоороо хийж гээд зарим бүр интернет дасалтна гэсэн байна. Чи одоо юу болж байна гэж бодсон? Тэгээ би интернетээр нэг бяцхан судалгаа хийсэн л тээ. Тэгэд бол яг 10 хоног эрчим хүч дасалтна гэсэн яг олон улсын хэвлэл мэдээллэр бол тиймэрхүү яригдаагүй байсан. Гэхдээ энэ шум яг хаанаас ирснийг би олж чадсан л та. Мэдээч том уу ба бүхнийг олдох тийм үү. Тэгээ бүхэл бүтэн 3 өдөр 3 шөнө судалгаа хийсний хэсэс дэлхийн хамгийн баталгаатай сайтн дээрээс би нэгэн мэдээлэл олсон. Тэр баталгаатай сайт юу вэ гэвэл Facebook байгаа. Тэгээ Facebook дээр бидний бол ахидийнэ танил болсон нэгэн сувг байдаг харь гарагс сонирхогчд гэдэг. Тэгээ харь гарагс сонирхогчд гэдэг пэйж дээр 2023 оны 12 сарын 15 яг он гарахын өмнөхөн удахгүй болох харанхуй 10 хоног гэдэг нэртэй бичлэг постгдсан байгаа. Тэгээ энэ бичлэг хаанаас гаралтай гэвэл та хэд баг гадралж байгаа. Юу нэг удахгүй болох ямар нэгэн юм зөгнөл яриахаар л нэгэн хүүхэлтэй бидний милмих гайшруулдаг. Тэр нь бол мэдээж Sims-ны гэр бүл. Өмнө хэдүүлээ Sims-ны гэр бүл дээр хідэнч бичлэг хийсэн, хідэнч зөгнөлийн ярилцсан. Тэгээ зүгээр халтхан та хэд сонирхуулахад сүүлд гарсан Apple Vision Pro бол ингэж 8 жилийн өмнө зөвнсөн байлээ. Харж байгаа бох яг л Apple Vision Pro байна. Энэ утастай энэ чинь нөгөө карматай одоо ингээ утсаараа батарей ордог шүү дээ тий. Тэгээ тэр мэрийг нь бүр дизайн нь хүртэл ямар ойрлцоо болсон байг та яд харж байгаа бох. Тэр та бүхэн харж байгаа Sims-н бол зүгээршний хүүхэлтэй биш, зүгээршний тоглоом биш. Энэ бол ирээдүйг зөгнөх чадaltaй хүүхэлтэй гэдэг бол бас хөөрхөн батлаад байгаа. Буцаад 2024 оны
харахуу болох 10 хоног руу орцгоо. За тэрхүү бичлэгийг одоо бүгд нэр харцгаая. За эхлээд шууд тайлбарлаад явъя. Нэг юм долгион нэг байшингаас илэрч байх шиг байна. Тийм үү? Долгион юм уу? Мэдхгүй юм хүч юм уу? Үсчингийн үсний машин ажиллах. За телевиз рүүд ажиллах байж гэн. Гар утаснууд ямар ч батарей үс сүлжээгүй интернетгүй болж гэн. Хүүхдүүд буцаа цаасан дээр юм бичиж байна. Ядаж ганц сайн мэдээ. Захлын машин утарсан гэдэг асуудал багтгүй. Цаазаар авах цахилгаан сандал, цахилгаангүй мэдээ, цахилгаангүй болсон. Окей. Жаа Симпсны Спрингфилд бол ингээд ямарч тоггүй болсон. За коммент уншицгаая. Ийм болвол ална. Чиг солихоо орж ирж энэ да өөрөө. Хинийг алах гэдэг. Хизээ ин ч гэсэн бүр амар аа. Бүр эвлэрсэн биш үү? Үгүй. 24 онд гэсэн ямарч баталгаа байхгүй. 24 онд бодлоо гэж бодоход хэрвээ дэлхий тойрог зам таарвал онглоо гэж бодоход интернет сүлжээгүй болно. Дахиж цахилгаан станц эрчим хүчтэй болох гэж нилээн удна. Юунд оногдлоо гэж бодоход нарны дэлбэрэлтэнд оногдвол ямар сүртэй сонсогдож байна. Хот хот чиш. Супер нарны шуурга билүү? Утахгүй болно. Найзуудаа хідүүлээ Сүхбаатарын талбай дээр бөөнөр 10 хоног амьдрах уу? За тэгээ та бүхэн харж байгаа нарны шуурга эсвэл супер нарны шуурга гэсэн комментүүдийг хараад би яг энэ талаар бас судалгаа хийсэн. Тэгэхэд бол надад нэг сайн, нэг муу мэдээ гарч ирсэн. Сайн мэдээ нь юу вэ гэхээр бид 10 хоногийн турш одоо интернет захилгаангүй байна гэдэг бол худлаа болж таарсан. А муу мэдээ нь юу вэ гэхээр энэ бүхэн 10 хоног үргэлжлэхгүй харин олон сарын турш үргэлжлэн гэсэн байгаа. За тэгээд би айл болохоор нэлийн ихтгэл даахаар сайтууд дээрээс мэдээлэл харах гэж оролцсон. Юу нарны шуурга юу яриад байна те. За тэгээд india.com гээд одоо энтхгийн дэлхийн мэдээллийн хамгийн том сайтуудын нэг байна. NASA-гийнх нь нарны шуурганы талаар анхааруулж интернетгүй болох магадлалтай талаар ярьжээ. Тэгээд энэ мэдээлэл бол 23 оны 6 сарын 28-нд одоо арай ихт мэдээллүүдийг би ихлэд харах гэж хичээсэн. Эндээ энэ дээр та бүхний харж байгаачлан эрдэмтэд бол энэ болох боломжтой нарны шуургын талаар анхааруулж хэдэн сар эсвэл бүр хэдэн жил болох энэ интернетний одоо цогцолтын талаар бол анхааруулсан байгаа. NASA-гийнхан интернет апокалипс буюу интернет сүрлийн талаар бол ерөнхийдөө анхааруулж эхэлсэн. За тэгээд энэ яриад байгаа нарны шуурга, нарны хурц гэрэл гэдэг нь ерөнхийдөө юу вэ гэхлээр бол яг нэр шигэ ажилхан ойлгож болно. Нарны одоо маш хүчтэй радиашн, долгионууд, тэгээ соронзон энергийн уурсгал цохихыг бол хилээд байгаа. За юу эсэ төдөө дээр гарсан мэдээлэл байна. Яг одоо бидний харж байгаа интернет сүрлийн талаар ярьсан байна. NASA-гийнхан одоо нарны шуургыг судалж интернетийг аврахыг хичээж байна гэсэн мэдээлэл байна. Тэгээ энэ дээр бичснэр бол энэ хүү нарны шуурга болох тохиолдол нь бол дараагийн 10 жилд юм байна. Тэгэхээс бол чиргүү өнөө маргаашгүй бол болох талаар бол яриаг байна. Тэгээ ямар ч гэсэн ойрын 10 жилдээ олон сарын турш интернетгүй байх нь вэ? Тэгээ та хэд сайн бэлт хэрэгтэй. Тэгээ энэ сонирхолтой мэдээлэл нь зөвхөн интернет тасалцсанараа олон тэрбум доллар одоо Америкийн эдийн засагт маш том зохилт ирнэ гэж байна. Хоол ийм гих мэт оо хүмүүсийн амьдрал маш их хэрэгтэй оо бараа бүтээгдэхүүний мэдээж гүйлгэнт бол саанд учрна. Гэтэ NASA-ийнхэн бол энэ талар бол бүр олон жилийн өмнөөс бол мэдчихсэн байна. Тэгэд энэ хүү оо нарны шуурнаас айлхаар хохирлт багтаагаар гарах талар бол судалж байгаа гэж байна. 2021 онд Калифорнийн их сургуулиас гарсан эрдэмтний судалгаагаар бол дараагийн 10 жилд бол ямарс 1.6-аас 12% оо интернет тасалдах магадлал байгаа гэж байна. А нарны шуургаас болж 1.6-аас 12% гэхлээр нэлийн бас хол сонсогдож байна. Гэтэ бас 100% бол биш юм байна. Болохгүй ч байж магадгүй юм байна. Тэгэхээр бид бүхэн бол бас учиргүй айх бас шаардлага байхгүй байна гэсэн үг. Хэрвээ интернет тасалдах юм бол өдөрт 7 тэрбум долларын хохирол учрах талаар бас судалгаа гарсан байна. Энэ нь болохоор зөвхөн Америкт
юм уу те. Азийн орнуудаас илүү Америкт бол маш том хохирол учраа. Яа тэлэр Америкч нь өөрөө илүү эрт интернет хэрэглээнд орсон. Тэгээд бүх зүйл нь илүү эрт интернетээс маш их шалтгаалдаг болсон те. Хайцсангуу тийм учраас энэ талаар ярьж байгаа. Тэдний сонирхолтой зүйл нь гэвэл юу штэ. Энэ одоо ирэх магадлалтай гэдэг нарны шуурга бол хүн төрлийн түүхэнд анхных нь биш. 1989 буюу 30 гаруй жилийн өмнө цаг хугацаа амар явж шүү. Саяхан 30 гаруй жилийн өмнө л Канадад 12 цагийн турш бол бүх одоо сургууль, бизнесүүд хаагдсан байгаа юм. 1859 онд одоо Carrington event гэж бас алдартай нарны шуурга болсон байна. Энэ үед бол авиах телеграф гэхлээр нөгөө захаа явуулдаг тэр төхөөрөмжүүд ажиллагаа болсон байна. Тэгээ хамгийн сүүлийн мэдээлэлээр 3 сарын 11-нд тэр чи бүх сая хитгэн хоногийн өмнөх мэдээлэл байна. Хитгэн хоногийн өмнөх хамгийн сүүлийн мэдээлэлээр бол энэ хүү нарны шуурга бол 2025 онд бол дэлхийг бол бүрхнэ гэж бол гарсан байна. Тэгээ түрүү бидний ярьсан шиг 10 жилдээ гэж ярьж исэн бол тэрнээс бол бидний бодож сонсоод арай эрт буюу 2025 онд болох магадлалтай шүү гэсэн мэдээлэл байна. За тэгээ ерөөхдөө бол ийм мэдээлүүд явсан. Тэгээд би гэхдээ бодсон байхгүй ингээд нэрээ бид нар ингээд өнөөдөр интернетэр маш их зүйлийг амжуулдаг тийм үү. Сая зүгээр л Facebook доголдоход бид нар яалаа. Facebook-ийн сайныг дайралт нөртөөд ч юм уу нэг цааш шахуу байхгүй болоход хідүүлээ ингээд хүн төрлөختөн бол тэр чигтээ аюу хоосон оргисон. Тэгэхэд олон сарын турш интернет бүхэлдээ байхгүй болов яах вэ? Бид нар интернетээс юу нэг маш их шалтгаантай байгаа тийм үү. Гараал юм худалдаж авлаа, карт уншууллаа, интернетгүй бол ажиллахгүй. Тэгээ бүх картаар төлөх мөнгөний тооцоо банкнууд ажиллагаагүй болно. Тэгээ интернетээр мэдээлүүд харж болохгүй, Google Maps-аар хаяг олж болохгүй, танихгүй газар очих юм бол заавал баримжаагаар явах шаардлага гарна. YouTube байхгүй. Хэдүүлээ уулзахгүй олон сар болно гэсэн үү. Та нар том уу баг харахгүй олон сар болно гэдэг чинь юу гэсэн үг вэ? Энэ бол аимшигтай тийм үү? Энэ бол хамгийн том сүрэл тийм үү? Тэгээд энэ тал дээр айгүй сонирхолтой бичлэг олсон. 2 жилийн өмнө гарсан бичлэг хэрвээ ер нь интернет бүр байхгүй бол яах вэ гэсэн асуултанд хариулах зорилготой бичлэг байсан. Тэгээд надад айгүй сонирхолтой санагдсан. Яг одоо үцгээ хэрвээ ер нь үнэхээр интернетгүй бол яах вэ хүн төрлөختөө. За тэг бүх вебсайт ажиллагаагүй болно, бүх хоорондын communication-ууд байхгүй болно, тэг харилцан ярианд байхгүй, бүх social media байхгүй болно. Энэ бол шууд 0 секундээс эхэлж байна. Энэ бол дөнгөж эхлэл 0 секунд guys. Тэг 3 минутын дараанаас бол хүмүүс бол ер нь эвүүцч эхэлэн гэсэн бай. Арай эрт эвүүцч эхэлж байна. За бүх телевизүүд ерөөхдөө 8 минутын дараанаас ингээд зогсчихно. Төрийн бидрээс электрон банкнууд байхгүй болно. Сервер датанууд бүгд байхгүй болно. Бидрийн одоо хэрэглэдэг одоо та нарын хэрэглэдэг Steam, Cloud, Google Drive бүх датанууд ер нь бол байхгүй болно гэсэн үг. Криптонууд бүгд байхгүй болно. Нэр тийш те. Энэ олон сая долларын те хөрөнгө оруулалтууд бол байхгүй болно гэсэн үг. Ямар ч онлайн үзэн ядалт байхгүй бол нэр интернет байхгүй болчвол интернет төрх сөрөх комментууд байхгүй бол. Yes! Хамтдаа интернетийг шатаацгаая. За, global anger хүн болгон уурлна гэж байна. Окей, ойлгомжтой. Тэг 1000 уурлаад явах гэж байна. Тэг интернетийг босч явж. Нэг л устсан бол тэгээд 1000 уурлаад явах тий. Интернетээс хамааралгүй бизнесүүд бол буцаад одоо эсэргээрээ гэсэн үг нэг хэсэг интернетээс хамааралтай бизнесүүд бол маш амжилттай байсан бол одоо хамааралгүйнүүд нь бүр ингээд амжилттай болно гэсэн үг. За асаас ажилтдаг ажлууд бол бүгд байхгүй болно. Одоо клаудууд бүгд устна. Клауд дээр тулгуурладаг бизнесүүд арчигдана. Айл явуулахд хэцүү болно. Би YouTube бичлэгээ эдитер үлгөө явуулах хэцүү болчихно. Гэтэ YouTube хаагдчих юм чи YouTube файл явуулах чинь гайгүй байна. Бүх аяллууд зогсно. Тэгээ энэ бол маш том сөрөг гарц. Мэдээж интернет байхгүй болчоор одоо тэр booking хийдэг, захиалдаг, билет захиалах одоо бүх зүйлс нэлээд ээдрээд болчихно гэсэн үг.
Тэгээ видео кол болон онлайн сургалтууд байхгүй болно гэж энэ 2017 онд бол Америкийн 77% нь бол онлайн сургалтанд хамрагдчихсэн гэж байна. Аа тэгээ имлэгийн одоо өвчтөнгүүдийн одоо түүхийг харах хэцүү болчихно. Яг интернет дата дээр байрлаж байгаа учраас. Онлайн гейминг чи яам байна зүгээр. Онлайн найзуудтайгаа найзлаасаа мартагдаж эхэлнэ нэг өдрийн дараанаас. Ажилгүйд л окей. Ярих хэцүү болчихно. Гадаад байгаа хүмүүс рүү ярих хэцүү болчихно. Окей. За, гихмичлэн явж гин. Буцаа захаа бичиж эхэлнэ. Нэг бодлын дайжгүй буцаа захаагаар хайрцна гэдэг. Нэг бодлын хэцүүлтэй. Нэг захаа явуулаа. Тэрнийг хариуг авах гэж хэд хоног болно гэхлээр аимшигтэй. Буцаад нөгөө төлбөртэй хувцсны бүхэгүүд ажиллаж эхэлнэ гэж байна. Окей. Ийм board game байдаг штэ. Одоо ингэж бүүнөрө тоглолтог, одоо Monopoly гэдэг шиг те. Ийм тоглоомнууд бол нэлийн өндөр гүйлгэтэй болно гэж байна. Ойлгомжтой. Нөгөө хүмүүсийн гар утас руугаа шигтдэг тэр бүх цаг амьд харилцаан дээр тогчин. Гэхдээ яг нэг бодлын бас эрэг тал байна байх те. Тэг ингээд тоглоом нь хүртэл ингээд яг бодит амьдралтай их тоглоом болчихно. Буцаад номын сан алдартай болно. Окей. Амарлтанд явах ихсэн. Яг зөв. IQ багасна гэж байна. А энэ бол гэдэг эргэлзээтэй. Энд дэр бол жоохон санал нийлэхгүй. Интернетгүй болсноор IQ багасна гэвэл баг эсрэгэрэж байж магадгүй бах тий. Энэ бол эргэлзээтэй юм байна. Oh my god. YouTube-рууд орон гэргүй болсон юм ээ. Яа. Битгий л интернетгүй болсон. Энэ л хамгийн аимшигтай зүгнэл байна. Хүмүүс олон төрлийн хоббитэй болно. Заавал банк орох шаардлагатай болчихно. TV shop. Аа, TV shop-ийн нөө зардаг илгүүрүүд буцаад амир гүйлгэт болох юм байна. Нөгөө Amazon, eBay-с өмнө байсан шүү дээ, тэ. За, буцаад нөгөө CD-гээр юу зардаг. Одоо нөгөө Netflix, интернетээр авах юм байхгүй болчихвол заад хүмүүс CD-гээр үзэх дуртай болно. Кино, тэ, тоглолт, дууг. За тэгээд нөгөө улс орнуудын батлан хамгаалахын мэдээж системүүд эвгүүтэн. Тэгэхээр бол илүү имзэг болно гэсэн үг одоо дайралтанд тэ. Улс орнуудын хооронд дайн их гарч магадгүй. Хүмүүс илүү хоорондоо амьд харилцаа нэмэгдэнэ гэж байна. Эрэг тал энэ бол ойлгомжтой. Дуучид буцаад CD рүү орно. Окей. Хүмүүсийн зүрх сайжирна. Окей, илүү хөдөлгөөнтэй байгаа учраас тэгж байгаа. Хүмүүсийн нойр сайжирна. За энэ бол ёстой давуу тал байна. 7 сарын сахуулаад хүмүүсийн нойр сайжираад. Ер нь жилдээ ер нь хэсэг хугацаанд интернетгүй байвал зүгээр юм шүү баг бүх нийтээрээ. Бараг ирээдүйд тэгж магадгүй байхаа миний бодлоор л авт гэхтээ. Интернетгүй өдөр гэх дэлхийд дайр интернет хаагдал. Гэтэ бизнесүүд нь байж байгаа. Хүмүүс интернет орч чадахгүй. Тэ нэг бодлын хүний ирэх гэдэг хэцүү юм байна лээ, тий. Энэ бас айгүй юу вэ? Хүмүүс сошиал одоо нийгмийн асуудлуудаас арай илүү хол байна гэж байна. Тэгэхээр хүмүүсийн сэтгэхийн эрүүл мэнд илүү тайван байх болов уу? Илүү амар амгалан байх бах бас тий. За сошиал клабууд мэдээж илүү алдартай болно ойлгомжтой. Өвчин одоо саяхан гарсан одоо пандемик өвчин шиг өвчингүүд бол бүр хэцүү болно гэж байна. Яг хооронд мэдээлэл илүү удаан солигдох учраас тий. Болзооны төвөгдөлтэй болно. Окей, сонирхолтой. Тэ? Ер нь л одоо дийлэн гох судал бараг сошиалор танилцж байгаа бах. Тэгээд өмнө бол энэ нөгөө болзооны яг намагч яг яхад байгаагүй. Ер нь өмнө бол нэлээд алтартай байсан бах. Энэ болзооны төвөгдөлтэй сохор болзоо мол заг л тэ. Тэдрэл бол буцаа нэгдэх бах.
шинэ үе гарч ирнэ 10 жилийн дараанаас. Интернетгүй шинэ үе, интернетгүй. Ямар ч интернет гэж мэдэхгүй интернет ашиглаагүй цоо шинэ үе гарч ирэх нь байна. Илүү сэтгэл зүйн эрүүл мэнд сайтай үеийг гарч ирэх нь байна. Би бол тэгтээ өөрөө алдтаа гэж боддог. Ер нь 90-аад онд төрсэн хүмүүс бол ер нь айгүй алдтаа. Яагаад гэвэл интернетгүй үе ямар байсныг баг байхтай мэддэг. Ингээд дурсамжинд айгүй тод үлдсэн. Интернетгүй ямар байдгийг мэддэг учраас ер нь бол ер нь сонирхолтой гайс. За тэгээд өнөөдөр хэдүүлээ 10 хоног цахилгаангүй амьдрах одоо тэр шуумаар дагаж явсаар яг илүү бодиттой мэдээллийг ухаж мэдлээ. Бас яг байт гэхдээ өнөө маргаашгүй бол ямар ч интернетгүй болоод бөөнөр сүрэхгүй юм байна. Нэгдүгээрт бол энэ магадлал бага юм байна. Хоёрдугаарт бол босон ч гэсэн ер нь 25 он хүртэл бол гайгүй юм байна. Одоо биткийнх амир санаа зовоорой. Тэг интернет хаагдхаас өмнө сайн лайк даа. Амжаарай. Тэгээд дараа амжилт хүсье. Түр баяртай guys.